Дэлхийн алдарт Hugo Boss, Gucci, Dolce & Gabbana, Escada, Lacoste зэрэг брэндүүд хамгийн сайхан үнэртний цуглуулгаа та бүхний өмнө илгэлээ. Тэгвэл тус брэндийн бүтээгдэхүүнүүд 30-40% хямдарснаас гадна бэлэгтэй ба аучртай худалдаагаа зарлаад байна. Улаанбаатар ихтлгүүр их сэл нэртэй хямдралтай бэлэгтэй худалдаагаа зарласан байгаа. Дэлхийн алдартай брэндүүд болох Gucci, Dolce & Gabbana, Hugo Boss, Lacoste, Escada зэрэг брэндийн үнэртэй оснууд 30-40% хямдрал зарласан байгаа. Мөн хямдралд ороогүй байгаа үнэртэй оснууд нь бэлэгтэй байгаа. Биеийн тос болон биеийн шингэн савангийн бүгдийн бэлгэнд өгж байгаа. Тэгээд мөн үнэртэй оснаас гадна бэлгийн сетнүүд бас энэхүү хямдралтай худалдаанд мань оролцсон байгаа. Жишээлбэл одоо Escada брэндийн энэхүү сет нь 192 сая төгрөгнөөс хямдраа 115 сая төгрөг болж 40% хямдарсан байгаа. За бас Gucci-гийн энэ алдартай ус болох Gucci Guilty усны маань сет нь 209 сая төгрөгнөөс хямдраа 146 300 болж хямдарсан байгаа. Мөн Францын алдарт Clarinskin Span 150 сая төгрөгний худалдан авалт тутамдаа Swarovski брэндийн 30 мл-тэй 115 сая төгрөгний тансаг үнэртэн 200 сая төгрөгийн худалдан авалт бүрт Swarovski брэндийн 50 мл-тэй 150 сая төгрөгний тансаг үнэртэн билеглэж байгаа бөгөөд санаанд оромгүй сар шинийн билегнүүд та бүхнийг хүлээж байна. Дэлхийн алдарт Clarins брэнд маань сар шинийн баяраа тохиолдуулан үйлчлүүлэгч та бүхэндээ ээлжид бэлэгтэй худалдаагаа зарлж байна. Та 150 мянгаас дээш худалдаа авалт хийх юм бол танд 30 мл-тэй 115 мянган төгрөгийн үн бүхий Swarovski брэндийн үнэртэй усыг бэлгэнд өгж байгаа. Та 200 мянган төгрөгнөөс дээш худалдаа авалт хийх юм бол танд 150 мл-тэй 150 мянган төгрөгийн үн бүхий Swarovski брэндийн үнэртэй усыг бэлгэнд өгж байгаа. Та бүхэн манайхаар үйлчлүүлээрэй. Мөн манай спа маань спа эмчилгээнүүд маань комплект шинжилгдсэн байгаа. Мөн манай чигшүүлэх бүтээгдэхүүн маань бүтээгдэхүүнтэй урамшуулал маань үргэлжилж байгаа. Тэгэхээр та 129 мянган төгрөгөөр манай чигшүүлэх бүтээгдэхүүнийг хөлдөж авах юм бол танд бэлгэнд нь 81 мянган төгрөгийн инсүүн цэвэрлэгч бэлгэнд ирж байгаа.